Өдрийн мэнд Халиунаа байна. Өнөөдөр та бүхэндээ Сонгинохайрхан дүүрэгт байрлах бетон зурмагийн үйлдвэрлэлийг худалдахаар санал болгож байна. Тус үл хөдлөх хөрөнгө нь Улаанбаатар хотын барилгын салбарын эрэлт төвлөрсөн бүсэд байрлах бөгөөд өөрийн хөрөнгөөр барьсан 20 вагон хүлээн авах боломжтой төмөр замын өндөрлсөн салаа замтай. Бетон зурмагийн үйлдвэр бүхий үйлдвэрлэл, логистикийн зориултын цогц талбайгаар ашиглах боломжтой. Уг үл хөдлөх нь барилгын компаниуд, зам дэд бүтцийн гүйцэтгэгчид, хөрөнгө оруулагчдын хувьд нэг цэгээс түүхий эд, үйлдвэрлэл, агуулга, тээвэрлэлтийг шийдэх боломжийг бүрдүүлсэн урт хугацаанд үнэ цэнэ нь өсөх үйлдвэрлэлийн зориултын үл хөдлөх хөрөнгө юм. Иймд энэхүү объект нь үйлдвэрлэл эрхлэгч, логистик, ханган нийлүүлэлтийн компани, барилгын салбарын хөрөнгө оруулагчид зэрэг худалдан авагчдад өндөр өгөөжтэй бэлэн дэд бүтцтэй стратегийн ач холбогдол бүхий үл хөдлөх хөрөнгө юм. Хэрэв та үл хөдлөх авах, зарах болон түрээслүүлэхийг хүсвэл 99 18 78 28 дугаар руу холбогдоорой.